Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөнд хотын хөгжлийг тэнцвэртэй болгох хүрээнд 6 дэд төвтэй байхаар тусгасан. Нийслэлийн засаг даргын тамгын газар, Азийн хөгжлийн банк болон Европын хөрөнгө оруулалтын банкны санхүүжилтээр хэрэгжиж буй Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төсөл нь уг дэд төвүүдийг бий болгох суур, дэд бүтцийн ажлуудыг нийгмийн барилга байгууламжуудын хамт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар төслийн 1-р үе шатны Баян Хошуу дэд төв дэх бүтээн байгуулалтын ажлууд бүрэн хэрэгжиж хүлээлгэн өглөө. Төслийн хүрээнд Баян Хошуу дэд төвд хийсэн бүтээн байгуулалтын ажлуудаа танилцуулж байна. 2.4 км урт Үерийн 70 сувгийн ажил. Энэхүү Үерийн 70 сувг нь 5 автоцамын гарцтай, 5 явган хүний гарц гарамтай, тунгаах байгууламж, лаг агшаах, ил болон далд сувгуудтай хийгдсэн. Үерийн хамгааллын сувгийг барьж байгуулснаар Сөнгөн Найрхан дүүргийн 8, 9, 10, 28, 40-р хорооны нутаг дэвсгэрт байгаа оршин суугчид үер усны аюулаас бүрэн хамгаалагдсан байна. Бизнес инкубатор сургалтын төв. Бизнес инкубатор төв нь 2019 онд ашиглалтанд орсон нийслэлийн шинжилгээ ухаан, үйлдвэрлэл инновацийн газар, нийслэлийн үйлчилгээний нэгдсэн төв, Азийн сангийн бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн инкубатор төв, дэд төвийн бизнес эрхлэгчид төсөл хэрэгжүүлэх нэгжийн иргэдийн мэдээллийн төв зэрэг байгууллагууд ажиллаж байна. 240 хүүхдийн цэцэрлэг. Сөнгөн Хайрхан дүүргийн 8-р хороонд 240 хүүхдийн цэцэрлэгийг барьж 2019 онд ашиглалтанд оруулсан. 1000 метр куб усан сан. Баян Хошуу дэд төвд 1000 метр куб усан сан, 2 насос станц, 5.8 км цэвэр усны шугамын угсралтын ажлыг гүйцэтгэж 2020 онд ашиглалтанд оруулсан. 6.5 км урт автоцам. Автоцам нь борооны ус зайлуулах шугам, явган зам, ногоон байгууламж, гэрэлтүүлэг, гэрэлэн дохио бүхий иж бүрнээр баригдсан. Азийн хөгжлийн банкны хамгааллын бодлогын хүрээнд айл өрөх аж ахуй нэгжүүдийн орц гарцыг бүрэн шийдвэрлсэн. 4.6 га газарт төгчлөлт ногоон байгууламж, 465 га талбайд цэцэрлэг зөөлөлт, тоглоомын талбай, гэрэлтүүлэг бүхий төгчлөлтийн ажлыг гүйцэтгэж 2021 онд ашиглалтанд оруулсан. 35 арвын цахилгааны дэд станц. Дэд төвүүдийн цахилгаан хангамжийн их усүрийг шийдвэрлэх хүрээнд 2-ыг харьцах 16 мегаватт хүчин чадалтай 35 10 киловаттын дэд станцыг барьсан. Тус станцыг барьснаар дэд төвүүдэд байгаа дэд станцуудын ачаалал буурч, эрчим хүчний тогтвортой, найдвартай ажиллагаа дээшилсэн төдийгүй, ирээдүйд дэд төвийн төлөвлөлтийн хүрээнд баригдах барилга байгууламжийг бүрэн хангах хүчин чадлаар тооцоологдсон баригдсан. 12 ширхэг ус дулаан дамжуулах төв. Хэсэгчилсэн ерөнхий төлөвлөгөөний дагуу 12 хэсэгт хувааж ус дулаан дамжуулах төв, цэвэр, бохир усны шугамыг төлөвлөсөн. Дулаан өргөх насос станц. 13 км урт дулааны шугамын ажил, 3.4 км дулааны шугамын өргөтгөл, 3.1 км шин шугамын ажлыг гүйцэтгэж 2020 онд бүрэн ашиглалтанд оруулсан. Энэ шугамын ажил хийгдснээр 2019 онд Хилчин хотхныг төвлөрсөн дулаан хангамжинд холбож, одоогоор 3 дахь жилдээ төвлөрсөн дулаанаар хангаж байна. Мөн Улаанбаатар хотын дулааны сүлжээний 11 И магистрал өргөтгөх ажлыг Сөнгөн Найрхан дүүргийн 29-19 6-р хороодын нутаг дэвсгэрт нийт 325 км трассын дагууд 2019 онд хийж гүйцэтгэсэн. Баян Хошуу дэд төвд нийт 41.79 гекал цаг хүчин чадал бүхий 12 ширхэг ус дулаан дамжуулах төв, дулааны өргөтгөлийн насос станц, 5.5 км дулааны хос шугамын усралтын ажлыг хийж гүйцэтгэн 2021 онд ашиглалтанд оруулсан. Одоогоор Баян Хошуу дэд төвийн нийгмийн барилга байгууламжуудыг төвлөрсөн инженерийн шугам сүлжээнд холбох ажлын хүрээнд 20 аж ахуй нэгж, сургууль, цэцэрлэг, орон сууцны барилгыг дулаанд холбож 2020 онд ашиглалтанд оруулаад байна. Мэдээлэл холбооны нэгдсэн төв. Мэдээлэл холбооны нэгдсэн үйлчилгээний төв нь улсын хэмжээнд анхудаа баригдаж байгаа шуудэн холбоо, үүрэн холбоо, интернетийн дата төв, мэдээлэл харилцаа холбооны цогц үйлчилгээ үзүүлэх үйлчилгээний төвийн зориулттай барилга юм. 5 км урт цэвэр усны шугам сүлжээ, 5 км урт ариутгах татуургийн шугам сүлжээ барьж байгууллаа. Орон сууцны барилга.
Тус загвар төсөл нь 5 айлын газрыг чөлөөлж, нэг давхртай үйлчлэгээ, авто зогсоолтой 20 айлын барилга барьж байгаа ба. Бүрэн цутгмал, төмөр бетон хийцлэлтэй. 3 давхар шилтэй, вакуум цонхтой. Дулааны алдагдал багтай, эрчим хүчний хэмнэлттэй уран суудлын төсөл юм. Энэхүү барилгын хүрээнд газар чөлөөлөлтөнд дамрагдсан гэр ороолын 5 айлын хөрсний бохирдлыг ариутгаж, ногоон байгууламж, тогтцолттой төвийн цэвэр ус, халуун ус, халаалтанд бүрэн холбогдсон 20 айлын сууц бий болгож бүрэн дууссан. Цэцэрлэгт хүрээлэн нийт 2 га талбарт барих энэхүү хүрээлэнд нь дугуйн зам, сүудрөвч, автомашины зогсоол, амарч зугаалах талбай, сандал, хөлбөмбөгийн талбай, сагсан бөмбөгийн талбай болон хүүхдийн тоглоомын талбай зэргийг барьж байгуулах юм. Энэ нь тухайн бүс нутагт буюу хотын хойд бүсэд хийгдэж буй иргэдэд зориулсан томоохон хүрээлэн болох юм. Баян хөшөө дэд төвд нийт 162 га газар барилгажих, нийгэм эдийн засгийн хувьд бие даан хөгжих, өрсөлдөх чадварыг нэмэгдүүлэн инженерийн болон дэд бүтцийн хангамжийг цогцоор нь шийдв. Энэ нь Улаанбаатар хотод анхудаа хот шинжилэл, хот байгууллалтын хүрээнд хийсэн урт хугацааны шийдэл юм. Нэг төвд хотоос олон төвд хот. Гэр хороололт, инженерийн хувьсгал, шин дэд төв.